Манай Монгол улсад бол одоо үйлдвэрлэлийг хөгжүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийг одоо бий болгож, өрх бүр үйлдвэрлэгч бай гэдэг энэ санааг бол их олон байгууллага дэмжиж те айлуудыг сонгож аваа, зарим бүр тохиолдолд яг манай тохиолдолд бүр сонгож аваад тэр бүтээч өрхүүдийг бий болгохын төлөө ингээд дэмжиж байна л да. Жишээлбэл одоо манай Баянжүрх дүүрэг мөн Сонгон Архын дүүргийг хамарсан ийм хоёр дүүргээс 600 айлыг сонгож авсан ийм төслийг одоо олон улсын байгууллага хэрэгжүүлж байна. Энэ төсөл дунд манай гэр бүл хүртэл байдаг. Тэгээд яаж манайхыг сонгосон бэ гэхээр бидний тийм хүсэл зориг байна. Эднээс нэг хийж бүтээ гэдэг ийм эрмэлзэлтэй гэдгийг манай хэсгийн ахлагч нар хорон дарга нар ингэ сонгож гол нь одоо тэг сонгож авсан байна лээ. За тэгэхээр манай дар ихийн орчимд одоо ийм ойдлын одоо ийм бүлгүүд гэж хэлж байгаа. Бүлүүд гэж хэлж байгаа. 3-4 ойдлчин нэг ийм бүл болоод тэгээ ингээ жижиг дунд үйлдвэрлэлийн суур тамигдаж байгаа гэсэн санаа. Тэгээ тэр ойдлын бүл дотор одоо ойдлчин нь мөн хэрэгсний машинтай, жирийн одоо шулуун ойдлын машинтай гэдэг юм уу ийм чартертай тоног төхөөрөмжөнд тэр олон улсын байгууллагаас ингээд нэг сая 500 мянган төгрөгийн тоног төхөөрөмжийг аваад өччихөө. Тэгтээ нөгөө түр гэрээгээр хэрвээ тэр бүлүүд одоо ажил үйлсээ өрнүүн сайхан хийгээд амжилттай байвал тэр өрхийн бүлийн одоо үндсэн хөрөнгө олчих гээ. Тэгэхээр манай энэ бүтээч монголчуудын нэгдэл маань тэнд одоо ийм ажил өрнж байгаа гэдгийг нөгөө бид нар өөртөө би өөрөө дунд нь байгаа учраас энэ бүтээч монголчуудын нэгдэлтэй сайхан холбож өгөөд одоо хамгийн наацх нь ойдл дээр ихэд нөгөө торын одоо хийж өгөх тийм ээ. Өнөөдөр даавын торыг бол айл болгоны эмгтэй болгон бол хийж чадах нь чаднаа. Гэхдээ одоо бид нар нэг цаг завааж ботсон ч тэр эсвэл одоо өөрийн ийм одоо хүмүүс чинь ийм гой үзмжийг те бас одоо илүү сайн ойдлыг бас шаарддаг болсон байна. Тэгэхээр мөн аль болох ийм боломжит үнийг санд бол одоо хүсдэг болсон байна. Тэгээ энэ үднээс бид нар хамгийн энгийнээр бол одоо даавын торнуудыг эсвэл одоо хүнснийлгүүд яг гартаа барьдаг те ингээ эмгтээчүүд ингээ мөрөндөө мөрлөөд явж идэг ийм том торуудыг ёроол нь ингээ дэлгэгдэх ч гэдэг юм уу ийм загварыг гаргаад тэгээ дундын ийм брэнд үүсгэхэд тэгээ олноор ингээ захиалаад үйлдвэрлэе гэсэн ийм хүсэлтэй байгаа. За мөн манай энэ бүтээч монголчуудын нэгдэл бол тэр ойдлын бүлтэйгээ яаж хамтарч ажиллаж болох вэ гэхээр ганцхан тор гэхгүйгээр тэр өөр олон одоо ойдлын захиалгыг бид тийшээгээ нийлүүлж өгөх. Тэгээ тэр хүмүүстэй гол нь зүгээр нэг ийм ойг их биш нөгөө ойх зүйлийн детаалчлан зааж өгөөд за энийг ийм алхмаар ийм шат дараалалаар ойё шүү та энэ дундаас энийг нь битгий өөрчлөөрэ гэдэг тэр технологийн сургалтын хийгээд метралаар нь хангаж өгөөд тэгээ ингээд ажлынх нь хөлсийг бид нар одоо боломжийн өгөөд ийм хүмүүсийн амьдрал ахуйг дээшлүүлэх гэдэг энэ зорилгодоо мөн одоо хүмүүсийг нэгтрүүлж нэгдүүлж ажилуулах гэдэг сонирхолдоо за бүр цаашлал бол одоо тэр бүл болсон хүмүүс чинь уулна ингээд 3-4 нийлч гээрэ хүчин өөр болоод хамтдаа тасгал хийгээд эхлэх юм билүү те өө хамтдаа нөгөө аяг цайгаа уунгаа сэтгэл санаа тайвшраад бие махбодийнх нь одоо эд эсэн сэргэж эрч хүчин нэмэгдээд улам л одоо нэмэртэй. Тэгэхээр бид нэн талаас нь хурд харж одоо бүтээч хүмүүс эрүүл байх хэрэгтэй, хамтдаа байх хэрэгтэй, нэг нэгнээ дэмждэг. Тэгтээ одоо зөвөр ингээд дэмждэг, эрүүл хөвчлөөр дэмждэг. Энэ талаас нь бид нар харж энэ бүлгүүдтэйгээ ажиллая гэсэн юм бодолтой байна. За цаашид бол манай энэ бүтээч монголчуудын нэгдлээр зохион байгуулагддаг олон одоо үйл явдлууд, сургалтуудад тэр бүлгүүдэд татан оролцуулах маркетингийг одоо энгийнээр ойлгоцгоо. А мөн одоо бизнес нүүдэл гэдээ манайд явагддаг сургалт байна. Бизнес гэдэг үүч яг эцээд юу те? Энийг зүгээр нэг удаагийн одоо авах мөнгөөрөө хэмчихүү эсвэл та насан туршихаа бүр үр хөвгтө өвлүүлэх тэр соёл хэрэглээгээрээ хөвшүүлэхүү гэдэг энэ тал дээр нь бид нар өөрсдийн бодлоо мөн олон улсын одоо туршлагыг энд авчирч тэр хүмүүстэй танилцуулъя гэсэн юм бодтой байгаа. Тэгэхээр манай дар их төдийгүй одоо бусад ийм Монгол орны өнцөг болон бүрт байгаа өөрийн юм хийж бүтээх гэсэн хүсэл зоригтой тэр өрх гэрүүд одоо бид нар руу хандаж бидний манай дээр ингээ байрлсан бүтээгтүүнээ суралцаж те ингээд хамтын ажиллагаагаа улам мөрөгжүүлээрэ гэж бид нар уриалж байгаа.